Зохиолч Жансан Пүрвийн Амгалан Баатар. Хөх сайрын тойрон. Өгүүлэг. Тойрон бүрдийн эрг хөөлж бүрийг нэгжих мэт нисэхдээ ойр хавийг амь ортол гангансан хос ангирын шамдуухан дэвлд урдуулын сүүдэрт анирвы барантан сэлэлзэх нуурын толиог сандаачхад хажид саял сэхэрч хэдүүнээс мөр даран чангаасан хүнд шээзгийг газарт буулглаа. Бүсгүй хос ангирыг ширтэн мөн байна хэмээн амандаа гүвтэнэхэд угаас гуниг дүүрэн сарайд нь харуулсан төрх тодорч тэсгэлгүй алдуурсан өнчин нулимс хазар эсэх нь доошлоход бодонд дурдтахлын эндүүд тойлдсан тэрбэр хөхсайрын чулуун дээр сөхрөн сууа. Өмгөрн сөхрөн суухад хөхсайрын хөх чулууд данч жиндүү аваа. Хавар цагийн ихээр нууран тэмцэн ирэх хос ангирын дуун хонгорхон насны баяр дүүрэн өдрүүдийг нь тэн авчирч өмөрсөн сэтгэл өнчин хайрын гунигийг нь төрч чатугай хөнгөлдөг билээ. Хяссан мэт энэ жилийн хавар арай хожуухан морилох мэт санагдахад бүсгүй хүлээсэн сэтгэлийн тээг алдорч үйс үйсхэн харьгах бодлын мөнгөн горих хальган дэвлцэр өнөөдөртэй залгасансан. Хос ангирын дуунаар ханзарах дурсамжид бүсгүй энэ л нуурын хөвөндөө хөх сайрын дундаа найзуудтайгаа мүлгэр цагаан чулуудаар гэр барьж айл болон тоглодгоо үгүйлэн санана. Хажид унжгар хамар онгор нүд давжаа бийтэ гиваныг юр тоохгүй харин огттол баймаар алаг нүдтэй өсгөлвөн надимдыг нөхрөн болгоно. Үеийн жалууд ч түүний үгээс зөрөхгүй ийм л байх ёстой гэж бодно. Аа хүүхэд насаа гэж цайвэлцэх нуурын энтэх хайлга мандах нарны туяанд гийж барантах сүүдэр хумигдахад цаадтай эргээс алсхан харагдах хотайлын танан цагаан гэрүүд аморон утаа суунгаллаа. Хаждын сэтгэл гэгэлдсэн гэрийнхээ зүг шээзгийгээ үүрэн шалмгайлан алхав. Харажаар энэ биеийн орон гэрээн зорьсон мэт авч ачир дээрээ хүсэл мөрөөдөл сэтгэл зүрх нь тэртээх айлуудад чухамдаа сэтгэлд харахуу надимдын дэргэд эргэлцээр. Бүсгүйг гэртэн ороход гиван өчигдрийн хэтрүүлэн уусан нэрмэлдээ согтуун гараагүй бололтой сүх далаа исэн ч сэрхийн янзгүй чангаар хөрхирч хэвтлээ. Цай чан юу хэмээн бодтол мөнөх хос ангирын дуу сонрыг сэрэн соронзон мэт өрн дуудав. Гиванч үдээс нааш босох сэгээгүйг ажсан бүсгүй чимээгүйхнэр шээзгийгэн сулдгаад эргэн гарчээ. Хажид арг савраа нийлүүлсээр шээзгийнхээ талд орохын хэрд саяын нуурууд зүглэн даялсаар ойролцоох нэгэн хөмөгт саатаж үүргийн мултллаа. Өөхн цагаан чулуудаар өрсөн гэр байлаа. Ойрмогхон хонин сүрэг налайн. Гадна унаг зиллэж гүү өрсөн үхэр шар олонтой сайхан айл байхажээ. Гэрийн эзэн хоймроо налайж эзэгтэй гадна хангай дэлхийд цацал юуган өргөн. Гэрте гурван жаал бөгцөг нисалж наадна. Энэ бүгд хаждын сэтгэлийг хөндөж мөнх жаргалтай амьдралын учиг тасалдана. Бүсгүй ийн суухтаа мүжиг хомсхон амьдралаасаа холдож мөрөөдөлд автах мөнч дуртай. Хажид хизээч надимдыг буруутгаж шатадгүй юм. Буруутгач зүрхлэхийн ирэхгүй болтлоо чин хайраа түүнд өгс юм. Олны хилэлцдгээр
Ав хэдхийн дон шүглсэн талигаач эцэгт нь энэ хэдэн жил гомдхын дээдэр гомдсон ч одоо ял тавилээ. Алдраахан насны цадиг, ариун хайрын дойл болсон өөжин сагаан чулууд. Өдөлгийн олны хөл нуурын захаас зайцуулж энхэн өмхий намгийн ойролцоох хүний нүднээс далд газарт авчирч нуусан учиртай. Тэр намар цэрэг татлахын урд үдэш найдамдад энгэр затгайлж ариун бүхнээ зориулсан газар гэвэл энэ л хүмүгвлээ. Хайр дурлалын балыг амталж бүтэн шөнийг ансах хамхилгүй өнгөрөөсөн хос зүрхэн өглөөний нарнаар бидэртэн дөлгөх нуурын хөвөнд хожимын ирээдүгэ зөгнөн хилэлцэж хагцж ядан ах үед хажууханд энэ хос ангирал дэмгэн хайнсан ганганж байсансан. Найдамдын эзгүй тэрл өдрүүдийн нэгсэн. Амар хайрт тань сүдрэлгүй адил дарцглаж явсан анд гойлон химэхэр хаждын бараанаар хөх сайрын хөлд давхин иржвэлээ. Хавд үзэгдээгүй хүний барааг хараад бүсгүйн ойтхор үргэхүй намрын сүлний айрагт нилээдгүй халж сэтгэл хөөрсөн гойлонд хав дарсан бодлоо дэлгэгч завдал гарлаа. Халамцуу ирийг хараа бараагүй газрын холоос хонгорхон чамайгаа зарин ирлээ. Химээсэнд хажид мөчөөгөө өгөлгүй. Тэгмээр дээ. Нүдэн нуурыг минь гурамта баримтга тайлхад сурагчгүй байсан мөртлөө надимдийг минь эрхийг дөхөхөөр худлаа долгонж явнуу чи. Химээн нуурын ус цалигм инээхэд хэдийн морой туссан гойлон. Ямар тач уулзаагүй удсных залгчих уу. Химээн хоёр гараа сарвайв. Хар хорийн сэр суугаагүй бүсгүй ер царгалсангүй. Хайртынхаа анд өөд дөхөн харин ч энэг шүү хацраан өгөв. Залуус алийн хошин үг хайлцсан хэсэг хөгжилдсний дараа нуур өд харан тус тусын бодолд дарагдах мэт хэсэг азанс хийлээ. Гойлон зэрэгцэн сууга хаждын бэлхүүсээр тэврэн өөртөө татаад энүүхэнд хөвж байгаа хоёр ангираас өөр амьд амьтны бараа алгадаа хонгорм. Надимдийн сэтгэл нийттэй өнгөрөв бололтой. Энэ хөх сайрын захад чамайг гих хүн надаас өөр алгадаа гээд гин сэрэггүй байсан бүсгүйг нүүр нүд хошуу амгүй үнсэж өнгөв. Ингэн чинээ бодоогүй бүсгүй балмагдан сандарч балан дэрийн дайралтаас арай ядан мултарч түүний улаан нүрийг тас хийтэл алгадаж орхив. Бүсгүй чи чинь яаж байгаа хүн бэ? Архины цагаан солио тусаа юу? Чамаг арайч ингэн чинээ сансангүй химийн нүрээ даран ихэд гондоллон ойлоход гойлон хааштай зорж ирсэн хэрэг тул. Тийм ээ. Би архины цагаан солиотой. Чи ухаан мэдрэл муутай. Таарчтэй. Надимдийг чанцалтай суулгана гээд эцэг нь хур нацагтай сүв тавьсныг чи одоо хүртэл дуулаагүй юу? Ха? Химийн согтуурхахад өмнө нь там томхон цуу яриа сонссон ч итгэж ядан өөрийгөө хуурч хоног хугацааг хуруу дарн тоолж асан хажид. Худлаа, худлаа химэн бахардан чарлаад арган барагдсан аятай цорхирлаа. Гойлон ганс тамхиа гарган нэрх гиснээ больж бүсгүйг тэврэн аргадахыг завдсанд цайл! Надимд бид хоёрын хэрэг чамд хамаагүй. Нохойд хүртээлгүй. Химэн өөрийг нь доромжлохоор ирсэн залууд хор шараан гарган хөөсөнд. Цаяах уу? Харнаа чи. Надимд та хоёрын нийлэх тэртээ тэргүй өнгөрсөн. Гаднаа чааг их ямаагүй. Тууг их нохоогүй танаах шиг айл. Уг нь манай угаацыг долоосон бол дээр байсан юм да. Туяа гэх үү? Заяа чин дутаж дээ. Химийн хөхрөн тавлаад их юмараа боож дээ мөн гуйрамч хормойдо таварцгалсан гивантаа суужил энэ нутгийн булай боловдоо химийн согтуурхад цулбуураа шувт татан мордож хамаг ууран мориндоо гарган хитэнтэй ташуурдаад пижгэнтэл давхин одлоо хорон үг
харамсалт мэдээнд цочирдсан хажид удтал ойлсон билээ. Хүлээсэн хүссэн мөч ирж цэргүүд халагдлаа. Үнэхээр ч хорон хилтний бах тавыг ханган над мэд хурнацгийн хүргэн болж харин хажид нэг л мэдхэд гиванта нийлсэн байлаа. Үнэн дээр надимдийн заяаг сэтгэл нь биш эцэг нь мэдж шийдсэн гэлцдэг. Хэдий тийм ч хажид бүсгүй хүний хогос тавиландаа захирч тойрон бүрд нуурынхаа хөх сайрнаас өглөө бүрийн мандах нарнаар надимдтайгаан гэгийн өглөөг угтаж буй химээ сүслэн сайны өрөөл талбан сэтгэлийн цацлаан өргсөөр нилээд жилиг өнгөрөөж буй түүндээч өнөөхөр үег. Гиван махан биеийг минь эзгэнэхээс ухаан санааг минь цагдж сэтгэлийг минь хорж чадахгүй цол юм да химэн сэтгэж өнгөрсөн хайрын дуйл өнөртний дурсамжаа сэргээх мөрт далим хайж гэр орондоо тогтохгүй малын хөлийн тоосонд дарагдан аргал хомоол түүсээр гаднаа уул мэт овоолно. Гиванч гуйлг түүлэгтээ ганц тэргээн хөллөж хэдин чилингэр дөхүүлдэг байснаа болоод удажээ. Хаждын байдлыг амтан хүн эхэндээ амны бай сайны хийц болгосон авч эргэх цагийн уртад даяараа мартагнаж тэгхэл ёстой мэт ерөөсөө тийм байсан мэт санах болжээ. Удтал суусан хажид нар цоонхын алдад сая босож ордөргөө мал хотоо нэг тойруулж харч хаад шээзгийн үрэн гэрүүдөө алхлаа. Овооны наадмаар надмит эхнэртэйгэн номин өнгөт үйтэн ухаараар ижилсэж хос шаргамрын нуруун дээр мөнгөн тоногтой эмээлийг уголцтай монгол гутлаар жийж ихэд хөхөн явахыг хараад яндан цагаа мориндоо нөхөртөөгөө сундалж ирсэн хажид ихэд гутрав. Тэгээд авайлэрийн харахад мунхгийн дотор ууж уухан гихчээр гиван онгож ганцсан муу дээлэн сугалдаргалж уг нь цагаан ямбууч өнгөн мэдгэтхэн болсон падан хардаавуугаар суласгарх хөлсөн арчин өөртөөгөө таарсан ногоон гуйлантай юугч юм ярилцаж хорхоо идсэн шар шүдэндээ мод толгойг нь өмгөлн сууж пар пар инээхийг харв. Өөрийн лайт амьдралаа зөвхөвч хинцхэн насны хайр хүсэмжт эр надимдийг өнгөтэй өөдтэй царай тэнүүн амьдарч буйд дотроо ихэд баярлах хажид чимэл сайн сайхан явах болтугай хэмээн ерөөжээ. Сэтгэлийн нууцыг нь илчлэх гэсэн мэт хаждын нулимс сулда асгархад гиван надимдд хорлогсон уураан эхнэртэй гарган хөлчүрхэж хөө муу гуурын чавга шүү ярлаад усан нүдлээ дунав гэж агсарчээ. Хажид нүдэнд юм тороодо химээн бүлэглэх зүрхээ даран байж эр нөхрөө аргадангүй өгүүлжээ. Наадмын хоёр дахь өдөр ногоон гүлэнгийн майхан бараадж хонсон гиван царай муутайхан босож ганц аяга айрг балгалснаас хэтэрсэнгүй. Хос ширгийн эзэд эмэл дээрэ жишүүхэн мордож галгуулсаар майхны урдхнуур өнгөрөхөд гиваны тархинд өчгдрийн явдал санагдан эхнэр өдөө харвал хөөрхий нунж бүсгүй ногдсхи доош харж билээ. Ногоон гуйлан ихэд эгдүцэж аа муу сайн баячууд их тарлах нэ хээр газар хол хон тархинд нь тагнын яргаа буулгасан гэж гиван тийш зуурганав. Түүний тогтургүй ногоон нүд гиван руу нэг хажид тийш нэг хорлонтойгоор анивалцсан. Тэрхэн зуурт гиван өгнө миний муу ханчин энэ хос жороо морины нуруун дээр сэмбэлзэж явбал болох хол байсан. Найдэмдийн эцэг бил хараагүй бол хажид маань
Энэ голдоо сайхан хүүхний тоонд нэрлэгдэж, харц өөдөө гомхолтсон сайхан хүүхэн явах байсан юм. Энэ мөн ногоон гуйлан хажид чамайг гих сэтгэлгүй гэж хэлээг үсэн бол би авсан ханьян хайхрах гүйл байв гэжтэй. Хэмээн эхнэр өөдөө харан бодлогширч уртаар санаалтав. Үндэ гиван хажид хоёроос бусад улс аль байдгаараа гойж өнгөтэй өөдтэй гэсэн хувцсан өмсөн отог гал хисэн ойр зуурхан гарсан наймаа арилжаа сонирхож баясал дүүрэн хөлхөлдөх ажээ. Эр нөхөр нь уусан сархтын ааганд халуурч ад дэвн хатгаснаар өмссөн хувцстайгаа ойрлцоох овооны наадамд ирсэн нь энэ. Хажид эм хүн гэсэндээ хуучмууд ээлнийхээ гадрыг эргүүлж навтрагсан зол болж бас ч гэж хүний нүдний хор хэлний захтнаг гаргасангүй. Наадмын хамгийн үзүүштэй үзүүр дүрүүний бүх барилдах болоход киван хаждад хандан айдвахнаар хөгшөөн харида химэн өгүүлээд нуруугаа үүрэн гэр өдөн алхажээ. Эйрвүү сэтгэл хаждыг сугдан өндөлгөв. Ханилсан хоёр цоврон алхалсаар оронгохон гүвэг давн далд ороход тэднийг хомсын чинээндч үл тоох наадамчин олон уухайлсаар ард хоцорлоо. Толгодын өвөрт өөрийг нь хүлээн тамхилах эрнөхөр өдөн дөх зуурт хажид цаглам оримн барагтай гүйчихгүй дээ. За дуугайл байх минь хэрвлийн нэмэр хэмээн бодж амжив. Эр нөхөр нь өврөө охин бодолтой зүйл гарган задлахад хос сүүжин алтан эмэг гялтай хажээ. Гиван эхнэрийнхээ өдөржин шахуу гадаа явж сайртаж осгоруутсан хацрыг нь илэн духан дээр нь үнэрлээд гардах идээ алган дээр нь тавилаа. Өнөөх үнт бэлэг хаанаас ургасныг тааварлсан хажид яах нүвэ? Ир хүн байж ганц унлагын морио энэ үнтэй цайтай идээс өгч орхивуу да гэж ойлгоноход авайл нөхөр нь яах вэ? Амд явхад учир би эдэн хэврэг эдсэн нь мөнх байх болдог вэ хэмээн товч хариу бариад нүдний мэлтгнээд ирэх нулимсаа нууж харалчуураараа нүрээ нэг шудраад мод толгойгоо нэрж эхлэв. Энэ сацуу хажид ихэд сэргэж ханийхаа хүрэн бор царайг хайр инрэл дүүрэн ширтэхэд урд урд даас илүү төшиг нүмэрт чимээгүйхэн суухаж түүний заяа тавиланд өөрт нь бус надимтд өгсөн зөрүү хайрыг нь харвс сархтын агаар дэвтэн гомдол цөхрлөө эр хүний ууч сэтгэлээр өөрөөсөө ч шахан ном нууж ханьдаа зориулж ирснийг нь энхэн мөчид хажид ухаарчээ. Хайр халамж өгүүлэх мэт ханийхан царай тонч гундуу харагдана. Эр нөхрөө ийм болгосондоо хажид ихэд гэмшин хани минь хиймрал ундаа дараацсан миний л урагшгүй хэмээн бодохдор надимдийн төлөв сайхан царай он удаан жилийн гашуун дурдтахлын учиг ор тас мартагдсан байлаа. Ховяа хичээх хариг бодлоос улбаалж гэр орноо зивийлгэн хөсрий царайлан хээрээр тэнж ори ганцаар өөрийгөө бодож явснаа бодоход зүхэдж барамгүй. Хаждын нүлэмс султан асгарлаа. Уул мэт аниргүй дүнсийх нөхөр ууч ухаант эхнэр хоёрт ярих зүйл бишгүй авч энхэн мөчид ганцхан сэтгэл дотроо л харилцсан аз жаргалтай ирээдвийг хүсэмжлэх ганцхан бодолд эзэмдүүлжээ. Хөх сайрын тойрон дээгүүр хоёр ангир ганганан нэссээр. Зохиолч
Жансан бүрийн Амглан Баатар, зохиолыг уншсан Эрхэн Баярын Баддорж 2024 он.